Хоцорын ямар дөрөвтэй шидэлтэй яваа сая. Хамгаалагч их ойрхон байсан ч гэсэн шидэлтээ унагаашлаа. Нөгөө талд Мөрөө дундаас Мөрөө Жон Мөрөө ахиад нэг шидэлтэйг оновчтой болгож байна. 60 Мөрөө гоё эргэсэн дээ. Хойноо үлдээсэн King Revolution 3-аас явуулсан холын шидэлт авлаган дээр нь Баасан жаргал хаалтыг хийжлээ. Жон Мөрөө гоё эргэсэн дээ. Бат Эрдэнэ одоос явсан довтолгоо оновчтой болсон. Гэсэн тоглолтын тоо. За 44 42 харьцаатай тоглолт. 2 он зурт үргэлжлэж байгаа. Жон Мөрөө залтан дээрээс явуулсан холын шидэлт оновчтой. Доош өгсөн довтолгоон дээр нь бөмбөн цэцэлж байгаа юм байна. За 3-1 гараад ирсэн дээ. Инкубатор довтолгоо амжилттай. Одоос баруун талаас заслан аваад явсан Жон Мөрөө за аваад шидсэн дундын за шидэлт оновчтой болсноор хийжлээ. Кинг самраас аваад Мөрөөд гаргаад өгсөн. Урд нь авахад төвшин дээр лав эрдэнэ тулгарсан. Холын шидэлтийг явуулсан. Хос хоёрын эсрэг заслаа аваад 3 руу задлаад гисэн бэлгүүн дээр яа. Жомори дундаас Жоморигийн шидэлт оновчтой болсон. Дөрөвдүгээр байрны төлөө тэмцэж байгаа баг. 8 2 7 ажиглалтай. Бүсийнхээ 6 дугаар байранд яван байна. За ингээд тоглолтын эхний Жамури зоонд авч орж ирээд Кинг тогтсон. Кинг дээр хийж байгаа Ганбаатарын хамгаалалт сайн болоод байгаа. За Кинг 3 дээр оролдлого хийсэн бөмбөгийг нь тэмүүлэн цохиод за буцаад үлдчихлээ. Жомори 3-аас холын шидэлт оновчтой болсон. Жомори самраас Мөрөө доор өгсөн Зэрэмбат нэг дохиод явсан. Дараалсан Зэрэмбатаас салгаатай байвал. Эсрэгийнхний хувийн алдаа ч бас нэлээд явцсан байгаа даа. Жомори тэрийгэ мэдээ дайрсан. Хэсэг хожиж 2 дугаар шатанд шалгараад. Тэгээ 2 дугаар шатнаасаа сэлэг болон солигч нар тэмцээн өндөрлүүлж байгаа юм байна даа. Багийнхаа довтолгоог сэргээх хэрэгтэй байгаа тань да. Мөрөө 3-аас явуулсан холын шидэлтийн оновчтой. Жамүрэ задад гаргасан лав эрдэнэ шидсэнгүү. Жон чавчин дээрээс явуулсан холын шидэлтийн оновчтой болсон. Жамүрэ болохгүй байгаа. Доор өгсөн дамжуулалтан дээр нь эзэнгүү болоод Кинг дээр бөмбөгөөрөө таслагдчихж байгаа маань. Мөрөө шалдаад өгсөн бэлгүүн дээр яа дээшээ явсан довтолгоо оновчтой. Оноо олон шидэлт нь амжилттай болсон. Самбарт Мөрөө хоёр дахь голоор нэвссэн 2 оноо. Багийн 50 дахь оноо. Мөрөө Мөрөө доор өгсөн King Revolution-ийн довтолгоо оновчтой болсон. Лавгцэн наанаас нь Мөрөө бөмбөгийг зогцоо. Буцаагаад Лавгцэн өөрөө за давсан ч гэсэн довтолгооны цаана Мөрөө авсан. Шон дараад Мөрөө. За нэг зангаад явсан хөөрөө довтолгоо оновчтой болсон. Довтолгоо Жамури бөмбөгөө зоонд аваад ороод ирсэн. Аалны эсрэг гой зай гаргаад дундаас явуулсан шидэл амжилттай. Багийн Мөрөө 3 дээрээс бөмбөгөө гарч ирж аваад баруун дайраад орсон довтолгоо дээр бэлгүүн дээр хаалт хийж ороод ирж байна. Жамури шууд дайраад орсон довтолгоо амжилттай. Багийн 3-аас явуулсан шидэл амжилтгүй. За Жамури үгүй авцсан. За бэлгүүн дээр яа сувс 3 шидэлтэй ороод ирсэн. Бөмбөгөө тойруулаад бэлгүүн дээр яа өөрт итгэлтэй байгаа солгоо ороо довтолгоо амжилттай. Буцаа 3-оор задалчлаа. Инкубатор заслан тавиад step back 3-аас шидэлт амжилттай. Инкубатор нэг мөргөж унагаагаад дээшээ явахт нэр Джон Мөри бөмбөгийн цохиод өөрөө бөмбөгөө алдах төхөө буцаа авч байгаа юм байна. Джон Мөри 3-аас явуулсан шидэлт амжилттай гэснээр Мөрөө холын шидэлтийг явуулсан. Нөгөө талаар Рики бүх довтолгоонуудыг Жомороо яваад байгаа. Затлаа гаргасан King Revolution холын шидэлт оновч. Мөрөө. За Мөрөө дээр зөрөөд энэ удаад Бямдоржиг хамгаалалт хийж байгаа юм байна Бямдорж. Бэлгүүн дээр 3-аас холын шидэлт оновчтой. Мөрөө. За Мөрөө нэг мөрлөөд өөртөө зай гаргаа. Буцаагаад авсан. Чомөрөө хоёр талхан тэгээд явах үед нь алдаа гарсан энэ удаа. За Чомөрөө Рели Россын өлөөс. За нэг хурдаар илүү явсан хамгаалтан дээр баттулах ирсэн ч гэсэн харигуй дээр чийл амжилтгүй болсон. Жон хурдан тавханд орж ирсэн. Ахиад явуулчихж байгаа юм байна. Ахиад оновчтой болсон. Рели Росс гэсэн тав тоглож байна. За довтолгооны секундэд зэрэгцээ шидсэн Жон Мөрийн олон шид оновчтой байгаа. За гардын хувьд бол бас хангалттай сайн ажилласан. Солилцооны цонхоор бол Улаанбаатар гар буцаад довтолгоонд. Мөрөө. За Мөрөө амархан аргалцлаа сая. За тоглолтын сүүлийн 35 секунд явсан. За Жомөригийн инкубатор төгөөд самбараас инкубатор авсан. Жомөригийн салгаа довтолгооны секунд үндсэн цаг хоёрт 3 секундын зүр байгаа. За Содэлэг урд гарч ирээд 3 руу гаргаад ирсэн Жон Мөри 3 байгаа юм байна. За Жон Мөри довтолгоо амжилттай баг. За Инкубатор эрх хоёрын эсрэг шахаад 3 руу гаргацсан Жон Мөри туслаа аваад 3-аас шийдэл амжилттай. За Жон Мөри эрх хоёрын эсрэг дундаас ширсэн. За Жон Мөри 3 руу задлаад гисэн. Цолон Баатарын 3-ын шидэлт амжилттай. Жон Мөри шууд 3-аас шийдэл амжилттай гэсэр багийнхаа төгсөн. Тасалчиж байгаа юм байна. Жон Мөри 3 руу задлаад гисэн. Лаг Эрдэнэ 3-ын шидэлт амжилттай болсон. 3-аас 6 оноогож байна энэ тоглолтод. Жон Мөри хариу шидэлтийг явуулсан. Жон Мөри хариуд барьсан. За Сангтаагийн 3 Жон Мөри за нэг зай гаргаад дундаас Өөсөн дундын шидэлтсэнгөө илүү томдохын тулд задалсан, тэгээд бөмбөг алдагчлаа. Цэнгэл илүү болох боломжтой тоглохын хороолсон. Жон Мөри холын шийдэл оновчтой олсноор гарьд тоглолтод илүү инкубатор Лхагва Эрдэнэ бөмбөн дээр өндөрлөж байгаа юм байна. Жон Мөри ахиад шууд дайраад орсон. Хамгаалагчид тойроод алхаад орсон. Хоёр алхам амжилттай болж тоглолтын алдаж байна. Жон Мөри самбараас Мөрөө Мөрөө ямар гоё эргээд орчоо. Довтолгоо Мөрөө. За Мөрөөгийн довтолгоо тойроод өгсөн. Кингийн тохиолдолд оновчтой болсон. Цэнгэлийн хоёр дээр хоёр дахь ирсэн. Жамури за төгсгөл оновчтой болсон. Гардаас довтолгоо эхэлж байгаа Баттүр 3-аас явуулсан Баттүрийн хоолын төлөө оновчтой. Жамури хамгаалгүй энэшээ өдрөөр дамжуулж гаргасан. Дамжуулалт эзэнгүй болчлоо. Баттүр нөгөө турнууснаар залаа гаргасан. Жамури 3-аас хоолын шийдэл оновчтой болж байна.